За жил бүрийн 6 дугаар сарын 15-наас цуслангийн замд зорчих нийтийн тээврийн хэрэгслийг нэмэлтээр үйлчилгээнд гаргадаг. Энэ жилийн хувьд коронавирусны тархалтаас өрдчлэн сэргийлэх зорилгоор сургууль цэцэрлэгт хөл хорой тогтоосон учраас хотын айлууд цусландаа харьцангуй эрт гарч байна. Иймд 5 хоногийн өмнө буюу 6 дугаар сарын 10-наас цуслангийн чиглэлд нийтийн тээврээр үйлчлэхээр бэлтгэл ажлыг хангаж байна. Нийслэлийн хэмжээнд 98 чиглэлд 960 томоор автобус зорчдог. Нэмэлтээр зуны улирал зориулж цуслангийн чиглэлд зорчих тээврийн хэрэгслийг нэмэгдүүлдэг. Энэ сарын 10-наас 3 чиглэлд томоорын 5 автобус нэмж үйлчилгээнд гарна. Гүнд Жигжит Тэнгис кино театр чиглэлд томоорын 3 автобус 35 минут тунд, Гоодо Тэнгис кино театр, Баянболог Тэнгис кино театр чиглэлд нэмэлтээр 2 автобус 1 цаг тутамд энэ сарын 10-наас үйлчилгээнд гарахаар бэлтгэл ажлыг нь хангасан байна. Тэнгис кино театрын зогсоолоос өдөр бүр өглөөний 7 цагаас 20 цаг хүртэл үйлчлэх юм байна. Бэлтгэл ажлыг хангаж ажиллаж байна. Иргэд цусланд гарч ирсэнтэй холбоотойгоор 3 чиглэл үйлчлэгээ эхлэнэ. Иргэдээ бол цуслангийн үйлчлэгээ минь нэг 6 сарын 10-аас 15-ны хооронд жил бүр тэгээд нэг 8 сарын 25-нд 9 сарын 1-ний хүртэл явагдав. Өвөл зөний альч үйлрэлт Шаргамартын чиглэлд 11 автобус 15 минутын хугацаатай үйлчлэх нь хивээр үргэлжлэнэ гэдгийг албаныхан хэллээ.